За, hi guys. Нэг юу сонин мэдээ дуулгах гэхэд юу? <clears throat> Энэ хамгийн сүүлийн эпизод байх болно. Яг уу цаашдаа тэгэхдээ бичлэг орно л доо. Гэхдээ энэ дээр орж байгаа сүүлийн эпизод одоо ингээд одоо season 2 2-ын ингэж хийлдэг хүсвэл тэгээд лайк болон sub маб дараарай. Тэгээд энээс хойш тэгээд дандаа ийм юм харуулсан бичлэг бол орохгүй. Дандаа ингээ гоё ингээд юм барьж мэрсэн тийм гоё бичлэг орох гэж бодож байна. Тэгээд одоогоор тэгээд ямар хол юу 20 дугаар season-ээс орол тэгээд та оруулахыг хүсвэл та тэгээд sub маб дарахгүй дөө. Тэгээд тэрнээс чи би уран зориг авч дахиад шинэ бичлэг хийнэ. Тэгээд шинэ бичлэг хийнгүүт тэгээд та хэд үзнэ тэгээд ийм л энэ дээ. Одоо тэгээд дахиад шинэ бичлэг хийхийг хүсвэл тэгээд season 2-ын хийхийг хүсвэл лайк болон sub дараарай. Тэгээд энэ бичлэг орсноос хойш тэгээ өөр өөр бичлэгүүд орох байх. Өөр юм орох байх. Нөгөө шинэ минь шинэ map нээгээ шинэ юм барьж мариад тиймэрхүү юм явах байх. Тэгээд энэ эпизод хүртэл үзсэн тэгээд та бүхэндээ баярлалаа. Тэгээд ингээд дуусгая да. Лайк болон sub дараарай.